хөгжих үү? Эсхүүгжих үү? Та бүхний харж буй Ховд аймгийн Мянгат суманд яг өнөөдрийн байдлаар 3700 хүн албан ёсны бүртгэлтэй байдаг аж. Сумын нутгийн захиргааны байгууллагуудад ч одоо энэ эмнэлэг сургууль захиргаа одоо энэ сумын төрийн үйлчлэгийн нэгдсэн байгууллага байгаа шүү дээ. Нийт хичнээн хүн ажиллаж байна. 130 хэдэн хүн ажилладаг. Энэ суман дээр ч одоо хүмүүс ч өөрсдөө хөргөн жижиг дунд одоо үйлдвэрлэлүүд талах нарийн бовны цех одоо юу гэдгийг те одоо эдлийн үйлдвэрүүд одоо яг өөрийнхөө амжиргааг тэтгэх тийм бизнес хэрэгжилж байгаа хичнээн өрх байна. Манайх 3 тоосхны үйлдвэртэй. Тэрэнд манайхан бүгдээ улирлын чанартай ч гэсэн бүгдээ хамрагддаг. Дээр нь вэхээр одоо өрхийн амжиргаа хөдөлмөр эрхлэлт гэдэг асуудал дээр бол ингээд хөдөлмөр үйлчлэгийн газраас гэрээ байгуулад ажиллаж байгаа юм байгаа. Тухайлбал юу хийж байна тэд нар ноос аав. Тэгээд ийм тэгээд бүтээгдэхүүн үйлдвэр. Одоо энэ ч очиод ингэж онгорхон ажиллаж байгаа юу? Энд хуваараа яаж. За манай Мянгат сум бол ерөнхийдөө л хөдөөж хуу зөнгөссөн тийм эдийн засгта тийм л аймагчтай ер нь бол хөдөөж хуу дээр л тогтож явдаг. Яг наадлын залгаа буянт сум бол яг буянт хурдаагаа бол газар тариалангийн бүсүүд бол байгаа. Тэгэхээр мал аж ахуйгаас өөр юм бол олтой юм бол энэ ховор. Тэгээ ер нь бол гол одоо яг эдийн засгийн суурь салбар бол мал аж ахуй. Мянгат сумын одоо ерөөсөн нэг л айлын хашааны газартай тэнцвэз тэрхүү хөрөн зохионы доор байгаа тэр газрын ховор элементийг гэвч эдийн засгийн эргэлтэнд оруулаад уул уурхайн одоо олборлолт баяжуулалтын ажил нь одоо эрчимжээ тэгэх юм бол Мянгат суманд төдийгүй одоо Ховд аймагт улс хооронд дараах эдийн засгийн болон одоо маш их хэмжээний ач холбогдол, маш их хэмжээний одоо хөрөнгө оруулалт бий болно гэдгийг та бүхэн одоо хараад аваа. Төсөл хэрэгжснээр 2 шатны баяжуулах болон боловсруулах үйлдвэр байх нэ. За аял уурхай байна. За ингээд үйлдвэрийн мэдээж тойрсон дэд бүтцийн их олон байгууламжууд байна. За энэ хэрээрээ орон нутгийн одоо төсөв болон улсын төсөвт бол одоо маш ирээр эдийн засгыг нөлөө үзүүлэх юм гэсэн ерөнхий дүгнэлтүүд гарсан байгаа. За ер нь бол алзан бүрэгдээ тэр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд бол танилцуулга ирүүлсэн байгаа. Ер нь бол Монгол улсын төсөвтэй бол одоо жилдээ бол хагас их 80 төгрөгийн одоо татвар оруулж оруулах. Тэгээд дээрэс нь орон нутгад бол одоо энэ бол хөшөөтөс хамаагүй илүү одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд хамаагүй илүү л одоо орон нутгийн хувьд бол төсвийн эдийн засгийн хувьд бол ашигтай юм төсөл. Орон нутгийн иргэдийг 600-аад ажлын байраар шууд хангах боломжтой. За тэгээд шууд бос одоо жишээ нь эдийн засгийн өрөөгөөжүүл маш их байна. За мэдээж нөгөө одоо орон нутгийн иргэдээс оролцогч талууд болохтой бизнесийн зөндөх боломжууд гарч ирнэ. За одоо өмнө гав аймгийг бид нар мэдж байгаа тийм анх тавталгой, оюутлогоо төслүүд хэрэгжиж эхлэхэд зөвхөн орон нутгийн иргэдийг ажлын байраар хангаж зогсохгүй маш олон бизнесийн боломжууд гарч ирсэн байдаг. За үүнтэй адил маазлууд бас яг мөн адилхан үр дүнгийн ер нь хүлээлттэй байна. За ер нь манай ингээд төсөл хэрэгжснээр бол ховд болоод ховдын ард иргэдийн амьдралд маш их үр өгөөжтэй. Яагаад гэвэл одоо үр хөвгтний ажилд орно. Тэгэл одоо туслан гүйцэтгэх компаниудаас ингээл сүүс айлын авна тийм ээ. Тэгээд өөрсдийн одоо ард иргэдийн амжиргаанд л маш том одоо хөрөнгө оруулалт болж байгаа төсөл байхгүй юу? За бидгэд 2022 оноос хойш ер нь орон нутгийн хамтын ажиллагааны ажлуудаа эхлүүлээд явуулсан. Хайгуулын ажилтгаа зэрэгцээ. Тэгээд орон нутгата нийгмийн эрхийн хариуцлагынхаа хүрээнд тодорхой ажлуудыг зохион байгуулж байсан. Мөн 23 онд ашигт мултимлын хуулинд орсон өөрчлөлттэй холбоотойгоор зөвхөн хайгуулын ажлынхаа явцад одоо сумын орон нутгийн хөгжлийн санд тэрбум төгрөгөөр хамтарч ажиллах саналаа бидгэд тавьсан. Харамсалтай сумын иргэдийн орлого маань тэрийг хүлээж аваагүй. Одоо 1 тэрбум төгрөгөөр бид нар хийвэл их юм хийн шүү дээ. Дайлаад би бол цэцрээ удаахан эдгээр шийдэг. Хэрвээ шийдэд өгвөл би хэрэгжүүлээд явъя л гэсэн байшуутай байсан. Гэтэл энэ дэмжигдсэнгөө тэгээд яасангүй. Хэрэгжсэнгөө. Тэр бол төлөөлөгчд гаргаж байгаа шийдвэр байгаа байхгүй. Төлөөлөгчд болохоор ард иргэдийнхээ одоо эрх ашигын төлөө бус одоо өөрсдөө тэр одоо саналыг хүлээгээд авчвал одоо бид нар халзан бүрэгдээгээс мөнгө авцсан ингэж харагдана гэдэг өөрсдийнхөө нөгөө хувийн
улс төрийн болон хувийн тэр нэг айцаасаа болоод би тийм шийдвэр гаргасан болов уу гэж харж байна. 2023 онд одоо би миний санджигт 260 орчим сая төгрөг одоо сум хуваарлаж байгаа. Сум иргэдийн орон нутгийн хөгжлийн сангаас. Тэрүүн төгрөгийг мянган аваад одоо зүгээр иргэн хүний тухай миний одоо санаал миний бодлоор бол эрүүл мэндийн салбар, боловсролын салбар, урлаг соёлын салбар, малын эрүүл мэндийн үйлчлүүлэхсаа сайжруулах гэдэг бүхий л одоо орон нутгийн хөгжлийн сангийн дүрм журмаар хийгдэж болох бүхий л ажлууд дээрээс харьцуулах боломжтой юм билээ. Уул уурхайн баяжуулалтын технологи, ил уурхайн ашиглалтын технологи, геологч, за геотехникч, за нэмээд одоо нөгөө хүний нөөцийн мэрэгчлэлтэн, байгаль орчны мэрэгчлэлтэн тий. За мэдээж одоо орон нутагт бас багш, эмч, за гэх мэт мэрэгчлүүд их тотмог байгаа. За энэ төрлийн мэрэгчлүүдээр сурж байгаа оюутнуудтай ерөөд хандаад тэтгэлэг хөтөлбөрөөр зарласан. Сүүлийн 2 жилийн хугацаанд ингээд оюутны тэтгэлэг хөтөлбөр зарлаж байна. За бид нар 22 онд бол 10 оюутанд тэтгэлэг өгсөн. 24 онд болохоор сая нийт 20 оюутанд тэтгэлэг өгч байна. Ямар ч гэсэн эхлээд суман дээр байгаа сургууль мэдээж манай ажилчдын хүүхдүүд бол сурхан тодорхой тийм ирээдүйн. Тэгэхээр боловсрол дээр одоо боловсролыг дэмжингээ тэтгэлэг хөтөлбөр зөвхөн өгөө зогсохгүй тухайн сургуулийн одоо нөгөө сургалтын чанар тий. За одоо хөтөлбөрүүд идэг шүү дээ. Кембриж хөтөлбөр юм уу тий. Их мэтчлэн одоо ерөөдөө эхлээд сургуулийнх нь одоо мэдээж юм дээр хөтөлбөрүүд дээр нь ажиллана тий. Аль болох ажилчдаа орон нутагтаа байлгахыг зорино. Улаанбаатараас мэдээж ингээд 1600 км хүмүүс тээвэрлэх хэцүү шүү дээ. Миний байр суурь одоо ч гэсэн хэвээрээ байгаа. Монголын төр өнөөдөр Монгол улсын бөгөөд дэлхийн хэмжээнд байгалийн хор элементийн ач холбогдол өндөр байгаад ашиглах боломжтой байвал энэ төр одоо өөрөө юу яагаад өгч шийдвэр гаргаад өгч. Үнэхээр хүн амны аюулгүй байдлыг хангаад өгч. Би бол энийг хэлж штеп хамгийн гол хоргол бол надад бол хамгийн дөрөв одоо яг улс орондоо хэрэгтэй юм. Энэ тэргээ би хамгийн дөрөв зүйл жишээ. Манай орон нутагтаа ингээд юм хийх гэлээ. Юм хийлгэж байгаа хүмүүс маань ингээд бараг айцтай, бүгд айцтай. Одоо эмнэлэгт нь ингээд шинээр ингээд өргөтгөл барьсантан зориулаад бид хүн ингээд 70 сая төгрөгөөр өргөтгөлийн тогтчуулж өгье гэдэг хүртэл санал тавьсан л та. Бүтэн тогтчуулж өгөх санал тавьсан. Тэгэхэд бид нарын саналыг хүлээж аваагүй. Одоо баруун бусдад Ховд аймгийг ч юм уу яг жинхэнэ утгаар нь бус нутгийн төв болж хөгжүүлэх одоо эрүүл мэндийн чиглэлийн одоо 3 дугаар шатлалын эмнэлгийн үйлчлэгээгч гэдэг юм уу боловсролын үйлчлэгээг ер нь Улаанбаатараас очиж авдаг төрийн үйлчлэгээнүүдийг Ховд аймгаас авах энэ боломжийг одоо бүрдүүлэхийг зорж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн одоо томоохон одоо бодлогыг цааш нь хэрэгжүүлэхийн тулд бид нар бас энэ автозам, за гарын тээвэр, за мөн одоо бусад одоо төрийн тэр одоо үйлчлэгээнүүдийг яг бус нутгийн хэмжээнд одоо хотын хэмжээнд хаваачих ийм одоо хэрэгцээ шаардлага байна. Мэдээж одоо энэ том төслүүдийг цааш нь хөдөлгөөд бус нутгийн хэмжээний утгаараа төв болж хөгжихийн тулд Ховд аймаг эдийн засгийн хувьд бас нэлээд одоо бий даах ийм одоо хэрэгцээ шаардлага байгаа. Ер нь бол Ховд аймаг өөрөө одоо нэг их 80-ийн эдийн засгтай ийм аймаг. Тэгээ эх 4 жил бид бүхэн бас ер нь хувийн хвшлээ дэмжиж дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээг одоо 2 их 80-д хүргэе гэсэн ийм томоохон зорилтыг одоо дэвшүүлээ явж байгаа. Хувийн хвшлээ дэмжиж, баялаг бүтээгчдээ дэмжиж, аж ахуй нэгжүүдэд дэмжиж, ер нь бол төр нь бол одоо ингээд юм хийж байгаа аж ахуй нэгжүүд баялаг бүтээгч нартай шаад болдоггүй бай, хүн суртал гаргадаггүй бай. Одоо авилгагүй бай, тийм үү? Одоо өгшөөтийн өрсний урхаа байна тий. За өгшөөтийн өрсний урхаа болохоор ерөнхийдөө одоо бас бараг 8 жилийн өмнө хаа төсөл хөтөлбөр нь хэрэгжиж явж байгаа. За хэвчлэн түүхийн өрсийг хятад руу экспортлдог л одоо төсөлж штэ. За ингээд бол Ховд аймагт бол маш олон тэрбум төгрөгийн хамтын ажиллагааны гэрээ байгуулад тухайн санд нь бол их мөнгө төвлөрүүлдэг. За яг энэ жишгээр за манайх шиг боловсруулах, баяжуулах үйлдвэр хэрвээ баригдах юм бол одоо эдийн засгийн хэрэглэлт бол маш их нэмэгдэнэ. Газрын ховор элементээр бол дэлхий одоо шилжиж байгаа. Тэр нь юу хэлж байгаа гэхээр чухал ашигт малтмлыг одоо ашиглаад эрчим хүчний шилжилт тийм ээ. Дээрэс нь энэ шилжилт гэдэг дотор энэ одоо батарей байгаль орчинд хоргууд эрчим хүчний одоо өөр шилжилт рүү орж штэ. Тэгээ ногоон шилжилт рүү орж. Тэгэхээр энэ шилжилт рүүгээ
айл хэзээ ороод эхэлсэн. Одоо би жишээлбэл Австрал, одоо Шанхай гэдэг энэ том олон улсын үзэсгэлэнгүүдэд явж байна, олон улсын хуралд явж байна. Ярьж байгаа ярианы сэдвийн 50% нь газрын хавар элемент ярьж байгаа. Бүгд дэлхий. Дээрэс нь уул уурхайн орнуудын төрийн албан хаагчдыг ярьдаг ярианы сэдэв бол энэ газрын хавар элемент ярьдаг болсон. Тэгэхээр ийм чухал асуудлыг бид нар Монголд ярьж эхлэхгүй бол одоо бид нар яг энэ нөгөө хуучин дөрөвний ураны төслүүдчгээ ингээд хориг саад тавиад гацаагаал байвал энэ одоо төрлийн одоо салбар дээрээс газрын хавар элементийн салбар дээрээс тоглогч болох одоо маш том боломж ингээд алдаал өнгөрөөчнө. Одоо дахиад 5 жил бид нар улс төрчид энэ асуудлыг шийдэж чадахгүй бол бид нар аль үшээ хоцорноо л гэж ингэж ойлгох хэрэгтэй. За халзан бүрэгтэй төсөл хэрэгжснээр Ховд аймгийн Мянгад сум нь Ховд аймагт ер нь Монгол улсад маань ямар их хэмжээний одоо эдийн засгийн болон одоо хөгжлийн үр өгөөж гарахыг та бүхэн баяр сонслоо. Үнэхээр гайхалтай том тоо хэлж байгаа юм. Дээрээс нэмээд одоо нэг ч олборлт хийгээгүй зөвхөн өрөмтлөг хайгуулгын одоо ажлыг хийж явах явцдаа л гэхэд энэ халзан бүрдээ төслийнхэн Мянгад суманд ямар их хэмжээний хөрөнгө оруулалт хийх гэж ямар их хэмжээний одоо баялагын үр өгөөжийг өгөх гэж одоо хичээж байгааг та бүхэн бас хараад одоо бусад сумдууд атаархсан байгаа. Альва сумдууд ч одоо гэрлээ тавьж гудамжаа гэрэлтүүлж нэг 100 сая төгрөг олоход ямар их зовдог билээ. Тэгэхэд тэр бумаар жил болгон өгье гээл. Эмнэлгийн чинь засч өгье гээл, сургуулийн чинь засч өгье. Садын төвчөнд хөрөнгө оруулъя, шинэ тоног хөрөнгө аваад өгье. Хүүхдүүдийн чинь сургаад өгье гээл яваад ичсэн. Бүр үнэхээр атаархмаар. Үнэхээр жишг болсон юм гой төсөл байхгүй юу? Тэгээ үүнээс гадна одоо баялаг бүтээгчдийг шантаачлах гэсэн ердөө нэг 2-3 хаан хүний үйлдэл ямар муухай хорлонтой, ямар амар одоо муу үр дагавартай байдгийг та бүхэн бас үүнээс харлаа. За энэхүү нэвтрүүлгийг хийх явцдаа бид бүхэн одоо буруутан шүүмжлэгдэж байгаа этгээдүүдээс хариу тайлбар авъя, уулзын учрыг холбогдохыг оролдсон. За тэр гэрэлж болон гэдэг нөхөр бол би одоо хөдөө эдшээ ихээр явчихсан байна гэж хэлээд уцаар бол тайлбараа өгсөн. Гэтэ тэр хүн бол бас муухай зэрлэг балмалт хүн байлээ. Одоо надтай уцаар ярьсныхаа дараа ихэд над руу одоо маш олон янзын дугаараас мессеж бичээл чамайг би одоо халзан бүрэгтэй холбоотой асуудлаар нэвтрүүлэг хийвэл бүр аална шүү гэж бүр ил цагаан занл хийж бийлээ. За тэгэхээр эцэст нь хэлэхэд энэхүү нэвтрүүлгийг бид бүхэн Монгол улсынхаа хөгжил цэцгэлд ямар нэгэн байдлаар хувь нэмрээ оруулах гэж хийсэн гэдгийг эцэст нь хариуцлагатайгаар мэдэгдээ. Шударгоос ялах болтугай, Мянгад сум хөгжих болтугай. Ховд аймаг Монгол улс орн минь ч гэсэн бас хөгжлийн замдаа хүрэх болтугай.